хууль эрх зүйн орчин удахгүй бүрдэнэ. Ингэснээр нь нийслэл хотын иргэдийн өмнө тулгамдсан олон асуудлыг цогцоор нь шийдэх боломжтой болох юм. Энэ тухай өнөөдөр улсын хурлын дараагаа Баянгол дүүргийн иргэд сонгогчтой уулзах үеэрээ ярьсан байна. Монгол Улсын Хүн Амын 50% нь орчин суудаг Улаанбаатар хотод хийх ажил олон байдаг ч бүгд хөрөнгө санхүүгээс болж гацдаг гэж Баянгол дүүргийн иргэд сонгогчтой уулзах үеэрээ нийслэлийн Монгол Ардын намын дарга Сумия Базар онцоллоо. Хотууд өөрөө бие даасан эдийн засаг бол босч ирэх ёстой. Хотод өнөөдөр ажиллаж байгаа энэ хийж хэрэгжүүлж байгаа улсуудад ухаан дутсандаа биш, мэдлэг дутсандаа биш, сэтгэл дутсандаа биш, гагц буу нэг зүйл дуттыг. Энэ юу дуттыг гэхэлэр ерөөсөө хөрөнгө мөн санхүү дээр очиод булаа зогсдог. Үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлттэй холбоотой засаг захиргаа болон хот тосгон нийслэлийн иргэцийн байдлын тухай хуулийг удахгүй шинжилнэ гэж улсын хурлын дарга хэллээ. Баянгол дүүрэгт сүүлийн 8 жил ардчилсан нам ирэх барьсан, харин энэ удаад Монгол Ардын намыг дэмжвэл итгэлийг зүтгэлээр ажил үйлсээрээ харуулах болно гэдгээ Монгол Ардын намаас нийслэл дүүргийн иргэдийн төлөөлөгчдийн хуралд нэр дэвшигчид илэрхийлж байна. Нийслэл иргэдийн төлөөлөгчдийн хуралын сонгуулийн 15 дугаар тойрог Скватер дүүрэгт ардчилсан.